Энэ сургуулийн автобусыг та нар 1000 харлуулах гад хэрэггүй. Үнэхээр ашиглаж чадахгүй байна. Татвар төлөгчдийн 6.9 тэрбум төгрөг өргөө хийсэн. Ашиглаж чадахгүй байгаа та нарыг захиалаад байгаа тэр ажлаа хийхгүй ам ажил нь алд дилэн зөрж байгаа. А төрийн мөнгийг надаас асууд байгаа мөнгөө та нарт өгч одоо тэр захиалгатай ийм бүтгэлдэг хийж байгаа тэр хотын тамгын газар хотын удирдлагуудаас очиж асуу заяа.